Баярлалаа нөгөөний мэндийг дахин үргэе. Нөгөө тал нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон байна. Нөгөө тал нэвтрүүлэгтээ Monis Motors, Nissan автомашин хамтран ажиллана. За мөн Poldomic толгой бүтээлтийн мартацгаа гэсэн үрээтэйгээр хамтран ажиллана. Дада Poldomic. За нөгөөний мэндийг дахин үргэе аргуна. Нөгөөний мэнд цэг. За нөгөө талаас мэдчилж байна. Нөгөө талаар 6 сардаа бид нар цэгийг бид хоёр ер нь бол ийм түүх бол онцгой одоо түүх үйл явдлуудыг яриад явна гэж бодож байгаа. Өчигдөр тутаа хамууны одоо хараал гэдэг сэдвээр ярьсан. Тэгээд бид хоёр бол ер нь бол нэг үедээ түүхэн, нэг үедээ одоо юуны шинжлэх ухааны нээлтүүд, за нэг үедээ бизнесийн амжилтуудыг яриад явнаа гэж бодож байгаа. За өнөөдрийн бидний одоо сонгосон сэдэв түрүүчийн 7 хоногт нэгний өмнөх 7 хоногт юуны тухай ярьж хахад Рокфеллерийн тухай ярьж хахад санаж байна. Зарыгийн тухай одоо Амесси Ортегагийн тухай дурдчихсан. За тэгээд бас коммент хийсэн те. За зарыгийн тухай яриарэ. Гээд за тэгээд одоо юуны дагуу, захиалгын дагуу, сонсогчдын өсөл дээр. Зарыгийн тухай. Зарыгийн тухай ярина. За цэги зарыг ямар нэгэн хувц өмсөж гинүү. А ганц нэг харагдчихэд нь штэ. Харагдчихэдгөө. Тий. Ер нь нөгөө нэг амар үнэтэй авч дийлч баршгүй тийм үнэтэй биш. Ерөөхдөө нэг жоох нөгөө face to fashion буюу тий нийтлэг байдаг авахд арай боломжийн үнэтэй гэдэг утгаар нь зарыг авах нь ганц нэг байдаг шүү. За тэгэхээр мэдээж хэрэг Zara буюу түүний үүсгэн байгуулсан Amancio Ortega-гийн тухай өнөөдөр ярих нэ. Amancio Ortega 2015 он дэлхийн хамгийн баян үнэр тодорч гэсэн. Өөрөөр хэлбэл 9 жилийн өмнө 80 тэрбум долларын хөрөнгөтэйгээр дэлхийн хамгийн баян хүн болж урьж исэн. За, дэлхийн хамгийн баян хүн бол уус удаан оршин тогтнох боломжгүй ээлжлэл явж идэг. Нэгэн хэсэг одоо дэлхийн оргилд хүрсэн гэж хэлж болно. Тэр энэ үед л би Amancio Ortega-гийн тухай сонсчод ямар учиртай хүн юм гээл сонирхчихсэн. Тухайн үед л хүмүүс дэлхийд даяар Amancio Ortega-гийн тухай шууржилаа. За, Amancio Ortega бол маш нууцлаг нэг юм байна. За, тэр одоо 15 он хүртэл ийм хүн байдгийг ч мэдгүй байж байгаа гэмт мэдсэн гэдэг чинь нууцлаг байсан гэсэн үг. За бүр ийм хэрэг болж исэн байна. 1998 онд Португалийн сэтгүүлд Zara гэж брэнд ямар жинхэнэ хүн байдаг, нэг хүн байдаг гэсэхэд эргэлзэж исэн. Одоо яг хүн байдаг юм уу гэдээ эргэлзэж исэн бүр ийм хүртэл ярьжсэн байна. Тэгээд 2001 он Zara брэнд эзэмшигч Inditex гэдэг компани нээлттэй хувьд арилжаахын тулд эзэмшигчийн тухай мэдээллийг шаардаад тэгжиж анхны зурга олон нийтэд гаргаж ярьцлагыг тавьчихсан байна. Тэр ингээд 2001 онд ялцгүй IPO гэж ярьдаг штеп. За IPO гарах гээд за энэ одоо компани цаана ямар хүн байдгийг болоо гэд одоо хувьцаа сонирхагч чинь заавал хин байдгийг хармаар санана. Шаардлага нь тийм байдаг. Тийм шаардлагаар л зурга авахлаад анхны ярьцлагаа өгснөөс биш. Тэр болтол маш нууцлаг л байгаад байна. Бүр бодолд 98 онд ийм хүн байдгийг юм уугүй гэсэн нийтлэл хүртэл ингээд гарч исэн. За ийм нууцлаг ирэх юм байх нь. Тэгээд нэг л нийлээ нууцлагдаг байна тийм. Хувийн амьдралаа маш нууцлагдаг. Тэгээд зөвхөн нэг л хүнд аль бизнес нь ярьслаа өгчээсэн. Тэгээд яагаад бизнес хийх болсон талаараа одоо тэр хүнээс авсан ярьслаа гэдэг юм байна. За тэр одоо түүний одоо ярьслагаас нь бид нэр зарим хэсгээс нь дурдж сонсгоно. Яагаад ийм нууцлаг юм болоо? Нэг. Харин яагаад ийм нууцлаг юм болоо? Яаж баяцсан болов гэдэг тухай өнөөдөр ярих нь тийм. Бас надад сонирхолтой санагдаад байгаа нь яагаад ганцхан тэр хүнд л сонгож ярьсан хөх болсон бэ гэдэг нь бас яг сонирхолтой байна. Аа, нутгийнх нь юм бэлээ. За тэр нь болоо сайлгүй ойлгомжтой нутгийн юм бас хүн. За, Amancio Ortega бол 1936 онд Испани Кастильон гэдэг хотод төрсэн. За, 36 оны Испани бүгдээрээ ярил л да. Энэ үеийн Испани туйлын ят байсан. Одоо бид нар л Испаниг бодохоор ийм баян чинэлэг Европын улс шиг хараад байдаг болсон болохоос ш. 30-40 оны Испани бол ер нь 50-60 он хүртэл Испани Европын маш ядуу улс байсан. Тэгм хөгжин, тэр мөх сайн хөгжилтэй улс бол байгаагүй. Дээрэс нь 36-39 онд Испанд иргэний дайнд ирсэн. Иргэний дайн болсон. Иргэний дайнд нь Франциско Франко гэдэг диктатор тогтсон. 39 оноос хойш 75 он хүртэл. За тэгээд диктатор тогтноо одоо дарангуйлал тогтноо гэдэг чинь эдийн засгийн дугаасаа дуус болохгүй гэдэг нь ойлгомжтой. Тэгэд зүүрлж үзүүлэл тухайн үед Испаний дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүн ногдох нь $200 юм байл та жилийн. За. Тэр нь одоо жишээ нь тухайн үед байсан улсуудтай харьцуулахад Британь 1200 байсан. Америк нэгдсэн улс 1400 байсан. Өөрөөр хэлбэл дотоодын нийт бүтээгдэхүүний нэг хүн ногдох нь 6-аас 7 дахин зөв байдаг байгаад байгаа байхгүй юу? Одоо Япон бол $33,000 гэдэг. Монгол 60,000 гэхээр Монгол Японы хоорондох харьцаа бол 5-6 хавцаа гэдэг бол Испани жишээ нь тухайн Америк хоёрын хоорондох юм
Ялгаа нь одоо орлогын ялгаа нь талаад ихэн том гэхээр одоо ийм ядуу улс байсан байгаа юм тийм. Хоцрогдсон л үйлчлэлтэй. За ядчаахад одоо яг гихчээр одоо иргэний дандэгдэд хамаг дид бүтцээ сүрцэн, сүрүүлсэн ийм дотоодын нэг бүтээгдэхүүн бүр өсөх биш 25 хүний хувийн бууралтай энэ хүнд хэцүү цаг үед Амансийн Ортега Испанид төрсэн. За Амансийн Ортегагийн аав нь төмөр замын ажилчин. Төмөр замын ажилчин байгаад төмөр замын ажилчдын нэг нийтийн байрланд амьдардаг байсан байна л да. За тэр нь одоо манагийнх шиг одоо төмөр замын ажилчдад зориулаад төмөр замыг ороолыг байгуулсан шүү дээ. Энэ шиг юм сайхан зүйл бол биш. Нэг хүн өрөөтэй дулаалга одоо халуун ус байхгүй. Одоо тэр Испанд ч угаасаа халуун ус халалт шаардлагагүй л хаалта. Гэтэ ер нь л нэг юм тарчигхан амьдралтай байж байгаа. Ингэсэн юм байна. Амансиог 13 настайд нь энэ одоо юу хотод Кастильон хотод төрсэн гэсэн шүү дээ. Коруниа гэдэг хотод нүүсэн. Арай илүү одоо амьдралын боломж хайх гэдэг аавынхаа ажлыг дагаад тийш нүгэд Коруниа гэж хотод нүүж хагаад нэг юм тохиолдол болж исэн юм байна. Амансио Ортегаг 13 настайд нь ээж нь сургуулаас наваад харих замдаа хүнсний дэлгүүр орсон. Хүнсний дэлгүүрээр оронгот худалдагч нь юу гэсэн бэ гэхээр ээжийн Жозефа гэдэг. Жозефа би чамтай гэж зээлэр хүнс авч өгч чадахгүй. Хүнс өгч болохгүй. Орж ирэнгүүт нь шууд хэлж. 13 настай хүүгээ дагуулад. За энэ одоо ингээд одоо судалдагч нь Жозефа харангууда чамд бол зээлэр юм өгөхгүй шүү ингээд ингээд орж ирээд хэлж байгаа нь 13 настай хүүд хоёр зүйл бодогдулж байна. Нэгдүгürt ич хүүртэй байдалд орж штэ. Ээжийг нь доромжилж байгаа л хэсүү шүү дээ тэр чинь. Үгүй тэг яах юм бэ? Тэгээд ингээд хицүү байгаад байт. Ийм хицүү байдал нь их сэтгэлд нь төрсөн гэж ярьдаг тийм. Хоёрт тэр оройд ямар ч гэсэн арын хоол идэхгүй юм байна гэдэг нь тодорхойлж байгаа тийм. За, ингээд Амансийн Ортега өөртөө энэ одоо ярьцлагаа өгж байгаа хэсгээс нь нулимс туслуулжаад ярьсан. Амансийн Ортега өөртөө амласан. Миний ээжэд дахиж ийм зүйл хизээж тохиолдохгүй. Өөртөө амласан байна. Дахиж хизээж би ээжтэй ийм зүйл одоо тохиолдохыг зөвшөөрөхгүй гэж одоо амласан. Өөрөөр хэлбэл Амансийн Ортега хүн хэцүү байдлыг өөрөөх нь уран дээр үүрэхээр болсон гэсэн айлын отхон хүүхэд. Гэтэ ямар ч байсан ингээд бас ээжтэй их хайртай байсан болоод энэ ээжийнх нь ийм хэцүү тарчиг байдал нь түүний ингээд ясан дээр тулахар хүүхдэд илүү их мэдэрдэг юм байна л да. Надад ч бас нэг тиймэрхүү тохиолдол байсан санаж байна. Надад бас байсан. Амар ойрхон тусч байна тий. За тэгэд ер нь бол иймэрхүү одоо зүйлүүд л хүнийг ийм одоо чиглүүлтгэл бийж тарах гэдэг л да. Маш олон тохиолдол дээр бас давтагдчихжээ шүү дээ. Рокфеллер нэг иймэрхүү байсан гэхээр ийм одоо үйл явдлууд бас их одоо яагаад хүмүүс тэгж их утга учиргүй баяжих дуртай байдаг юм болоо гэдэг нь мэт айц ч юм уу драматай холбоотой гэж магадгүй шээсэн юм. Тайлбарлах нь ортогёод. Би яг нэг иймэрхүү эмзэг явдлыг банкч байхад ер нь бол бодогдчих лээ гэдэг юм. Будаар харалтэр бодогдоод өгдөө. Дүүтэйгээ баг байхад ер нь манайх нэг тийм таарах амьдрэх гэсэн л даа. Сумд амьдэрдэг, Арангай аймгийн их Тамир суманд амьдэрдэг. Тэгээ би тэр үед чинь 8 9 настай ч байсан юм уу? 7-оос 9 насны хооронд л байсан байх гэж бодчих. Тэгэд аав жоор ерөөхдөө ингээд ажилгээ явчихна. Аав цагдаа ээж багш байлаа. Тэгэд сумын амьдрал гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Тэгэд 100 дүүтэйгээ гол дээр тоглож байгаад гол дотроос би 100 төгрөг олдог байхгүй юу? Тэнгүүтээ буцаж очиод сумын юу голоос сумын төвийн дэлгүүр л ороод би 200 грамм будаа авсан. За. Тэгээ будаа аваад дүүтэйгээ будаагаа хашааж идсэн байхгүй юу? Тэнгүүтээ орой ээжиг ирэнгүүт ээжи би 100 төгрөг олсон шүү дээ. 200 грамм будаа авч би тэр өдөр будаа хашааж идсэн. Тэгээ ярьсан чинь ээжийн царин хувьсгий авчиж исэн. Тэр үе би ерөөсөн марцдаг. Сайн ярьсан чи яг тэр л үе бодогдлоо. Энэ хүүхдүүдэд амар эмзэг тустай. Эмзэг тустай тий. Тий. Зэр. Өвнөл амар гой баатарлаг юм ичлээ гэж бодсон чи ээж харангуут амар сонирхол харна. Эмзэглсэн амар сонирхолсан. Тэгээд би хаа би ээждээ буруу мэлчлээ дээ гэж бодчихсэн тохойд. За Амансийн Ортега энэ үйл явдал ер нь бол хүн болгомтой тохиолдох бас хүн хэцүү амьдралыг бас энгийн буу амьдралаас ингэж гараага эхэлсэн хүү. 13 настай 14 настай байхдаа Амансийн Ортега амлсан тийм 13 настай байхдаа миний ээж дээ юм тохиолдохгүйгээд 14 настай байхдаа сургууль орхисон. Яа, том шидэрэн тийм. Том шидэр. Сургууль орхиход
За хамтран ажиллагчаа танилцуулъя. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Полтомиг толгой бүтэлтийг мартацгаая. Полтомиг өөрө оролцсон шүү дээ. Өзөвч юм уу? Миний хармандас байгаа хагаа байж байгаа. Би харууллаа. Ингээ харуулгаар зүг харсан юм шиг. Чигээ харуулж өөрө оролцсон. Полтомиг. Нэг талдаа эмэгтэй хүний зургтай, нөгөө талдаа эрэгтэй хүний зургтай юм байна. Тэгээсээ би ингээд хальт харуулсан чи хүний юу царай харагдахаар нь буруу харуулж чи ингээ харж дахиад хүний царай байж байна. Би бол ингэж яддаг. Толгойн өвдөлтөнд дэж шүү дээ. Хурдан хугацаанд энэ өвдөлтийг тарах нь л их чухал юм. Тухайн үед л болохоос шүү дээ. Хүлээгээр байгаад өвдөхнөө байх нь уу гэдэг нөлөө удаантай байхаар жоох хэцүү байдаг. Тэгэд дахиад нөгөө ажлын бүтээмж ямар муутчихдээ шүү дээ. Юм хиймээргүй санагдал. Ерөөсөө юу ч бүтээж чаддгүй шүү дээ. За тэгэхээр толгойн өвдөлт бол мэдээж яриг маш өргөн тохиолддог юм өвдөлт байдаг тийм. Тэгэд хамгийн энэ дотор хамгийн өргөн мигрен гэдэг төрөл юм байна. Мигрен ч одоо энэ урд яг хойд хэсгээр үү? Оо, ер нь янз бүр юм билээ. За. Гэхдээ мигрен ч дотор бүр үнэхээр янз бүр юм билээ. Тэгэд хэлбрээсээ хамаарад бас дотор бас янз бүр. Жин маш хүчтэй мигрен гэж байд юм билээ. Янз бүр юм билээ. За тэгэхээр толгойн одоо янз бүрийн өвдөлт таллаж өвдөхийг хэлдэг юм биш туг нь бол миний ойлгомжтой. Хүчтэй тэгээд өвчтэйрээ бас ингээ хоорондоо ялгагдаж байгаа юм тий. Хүн хөнгөн гэд ингээ дунд зэрэг явд юм л. Тэгэхээр полтомиг болохоор за мигренээс гадна ер нь толгойн бүх төрлийн өвдөлт нь гэж байгаа. Яагаад гэвэл бидний толгойч янз бүрээр өвддөг шүү дээ. Заримдаа шилэн үзүү тасаж өвдөн, заримдаа энийг талаараа, заримдаа нөгөө талаараа эсвэл бүр ингэж нэлэхүүтэй гэдэг ч юм уу те. Янз бүрээр өвддөг. Тэр болгоныг дартаг гэж аа. Тэгэд полтомиг дээр надад нэг гоё ярмаар байдаг юм. Орц найрлах нь байдаг. Ацет аминофен гэдэг юм нэгдлээд юм байна л да. 400 мг агуулдаг, аспирин 250 г агуулдаг, кофеин 65 г агуулдаг гэдэг. Тэгээд полтомигийн хамгийн гой давуу тал нь энэ гурван нэгдэл гурлаа хоорондоо нийлэхэрэг буюу энэ гурвын зөвцөл нь ерөөсөд толгойн өвдөлтийг маш түргүү хугацаанд хурдан хамдаахад тусалдаг гинэ. Энэ гурвын хавсрахаар илүү хурдан хугацаанд бас дард юм байна. Олон төрлийн толгойн өвдөлтийг. За тэгэхээр полтомиг бол бүх эмийн сонгуулиудаар зарагдаж байгаа. Энэ дэлгэрэнгүй мэдээллийг амар авбал 95 тэгдлөө 2142 гэдэг дугаараас аваарай. 95 тэгдлөө 2142. За баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ полтомиг хамтран ажиллалаа. Баярлалаа. За нөгөөдөл нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Нөгөө талаар манай одоо өнөөдрийн түүхийн гол дүр бол Аманси Ортега тийм. Сургуулаа орхисон 14 настай та. Сургуулаа орхиход яах гэж сургуулаа орхиж байгаа гэхээр ажил хийх гэж. За 14 настай хүүхдэд нас харгалзахгүй ажил тавдаг газар бас тийм түгээмэл биш юм байна л да. Тэгэлгүй явах 14 настай шүү дээ. Хаанаас эхэлсэн бэ гэхээр хувцсны дэлгүүрээс эхэлсэн. За Ламаха гэж алдартай бас тухайн үед байсан том компани Гала гэдэг дэлгүүрт нь залуу ортойгоо худалдагчаар ажиллаж эхэлсэн юм. За энд ажиллаж байхдаа хувцсны бизнесийн талаар мэдлэг туршлагатай болж эхэлсэн. Олон зүйлийг ажиглаж байгаа. За тэр тусмаа хүүхэд бол их тийм юу байдаг. Эмзэг байдаг. Эмзэг гэхээс илүү нөгөө сайн юмэд маш сайн хардаг юм ажилладаг тийм байдаг үе нэ. Тэгэд энэ ажиллаж байхдаа бас нэг хит хитэн одоо энэ дэлгүүрийн ажиллаж байгаа байдлаас алдаа орж харсан баг. За. Тухайлбал ямар хувц хүмүүсийг бодит байдал дээр хэрэглэгч хийдэггүй байна. Дэлгүүрүүд тавьсныг л хүмүүс сонгоод байна. Өөрөөр хэлбэл сонголт маш бага байна гэдэг санаа хэлж байна тийм. Тэгэд хамгийн гол анзаарсан юм зарим одоо зарагдах хэвчээ хувцнууд дэндүү үнэтэй байсан. Хүмүүсийн нүдэн унаад байгаа хувцсанд таа нунаад байгааг нь хараад байдаг. Гэхдээ тэднээс нь хитрхийн үнэтэй байгааг одоо олж анзаарсан байна л тай. Ламахад ажиллаж байхдаа Ортега амьдралынхаа магадгүй хамгийн чухал ялалтыг олж авсан. Энэ бол эхнэр нь. Аа за. За түүний эхнэрийг Росалия гэдэг маш сайн ойдлч юм байсан юм. Мөн адилхан ядуу гэр бүлээс гаралтай. Тэд нар Ламахад ер нь бол компанид энгийн гүйцэтгэгчийн ажил хийж байгаа. Үсэж дівжих бол боломж байгаагүй юм. Гэхдээ үсэж хөхгүй тулд ажлын орхиод гарч чадахгүй ингээд Ламахад ажиллаад байсан. Ажлынхаа хажуугаар Аманси Росалия дүү өөр юм бас дагвар дүү одоо гэх юм уу эцэг нэгтэй дүү Примитивтэйгээ хамтраад ахыхаа одоо цочтын өрөөнд хувцас сайж эхэлсэн. Ямар хувцас сайж эхэлсэн бэ? Ат нэг үнтэй үнтэй хувцас тэлгүй яах вэ? Худалдагчаар ажиллаж байсан шүү дээ, тийм Аманси Ортега. Худалдагчаар ажиллаж байхдаа Аманси Ортега Корунья гэж хот тухайн үед 250 мянган үнэтэйсэн. За манай дарахнаас дарханд баг ойролцоо ч юм уу да, тийм. Тэр ер нь бол хүмүүсээ баг бүгд тэрийг мэдчихэж байгаа шүү дээ. Тэр хоттоо байгаа эмэгтэйчүүд аль хувцас одоо хувцсан дээр нүдэн унаад байгааг тойлын сайн мэдчихэж байгаа нэг юм байсан байна, тийм. Энэ хувцсан дээр л тоо хүмүүс унж байгаа тагээд нүдэн унж байгаа. Тэгэхээр иймэрхүү одоо нөгөө яг эмэгтэйчүүдийн нүдэн унаад байгаа үнэтэй хувцсыг дөөрэлгэж ойод тэ арай баг үнээр зардаг байсан байна.
За юучгүй байсан хамаас эхний хөрмөө хийхин тулд эхлээд Билбаогийн банкнаас 202 мянган песетас зээлсэн гэдэг. За энэ отоогийн Монгол мөнгөөр 100 мянган төгрөл зээлсэн байгаа хгүй. Тэр ихний ингээд товцоо хийх материал авах мөнгөл банкнаас зээлж ийж ингэж ажлынхаа хажуугаар ихний захиалга аваад ингэж одоо бизнесээ эхлүүлсэн байна. За тэгээд ийхүү одоо бизнес загвар нь үнэтэй загварыг дуурайлгаад хямдар зарих аргаар ингээл зардаг тийм одоо бизнес эхлүүлсэн байгаа юм. Тэг мэдээж хэрэг зарагдан шүү дээ. Тэр чинь ингээд юунд нь хамгийн гол мэдээлэл буюу ямар хувцсанд хүмүүсийн нүд унаад байна вэ гэдгийг амаасын ортыг мэдчихэж байгаа учраас дуурайлгаж эхэл зараад байсан. Хайрцангуу шинэ бизнес гэхэд амжилттай байсан байна. Ийхүү өөрийн нэрийн дэлгүүртэй болсон. Нэрийн дэлгүүрийн Гоа гэж нэрлэж ирсэн. Ортега бол өөрөө яг ажлыг мал шиг хийдэг хүн байсан. За тийм учраас ажилчдаа ч гэсэн зэрэгцээ л ажилчдаг байсан. Захирал нь одоо мал шиг ажиллаад байхаар хажууд нь ажилчд ингээд хүн шиг ажиллаад ажиллахгүй шүү дээ. Би ажилчд мал шиг ажиллаж байсан. Мал шиг ажиллаад байсан юм аа тийм. За энэ бас нэг артигийн бас нэг чухал нэг чанар нь. За өдний хүртэл бас одоо хамгийн баян болоход нөлөөлсөн чухал нэг өгөгдлүүд нэг нь бас байж магадгүй. Хожмоо ус нэвтрүүлэхин сүүлээр яагаад гэдгийг тайлбарлана. За ингээд 1963 онд Гоо анхны оюутны үйлдвэрийн хүртэл байгуулсан. Нэг сонирхолтой зүйл. Гоо үйлдвэрийн анхны ажилчид нь дандаа 13-14 настай та ажилд орсон баг. Гэхдээ ээж аавын зөвшөөрлөлтөөр энэ үед болтгол хэсэн мэл да хууль ёсны. Нөгөө талаар бас хөдөлмөрийн мүлжлэг шиг харагдаад байгаа зүйл тийм. Дөнгөж жоох хүмүүстэй тийм. Хүмүүсд бол ягаад хөдөлмөрийн мүлжлэг гэж үздэг гэхээр одоо багчсэн мөнгөөр хамаагүй ажиллахад бэлэн байдаг. Тэгээд өөрөө өөрийгөө хамгаалах эрх өдрийг мэддэггүй тийм хүмүүсийг ингэж одоо авч ажилуулдаг гэсэн байна. За энэ одоо Гоо гэдэг дэлгүүр нь цөөн төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм. Ихэнхдээ юм нөгөө төрөн хэлсэн юм цов одоо юм нүмердэг пальто мальто юм төрөлтөл анхаарсан. Ташинс машинс иймэрхүү төрөлтөл анхаарсан учраас эргэлтэн төдийл нь илхвэж чадаагүй. Аа. Дээрэс нь дуурайгаад хийдэл бизнес шүү дээ. Энэ тийм хэцүү бизнес биш байхгүй тий. Өөрөөр хэлбэл бусдууд ч гэсэн амархан хийгээд өршөлтөгчд хурдан гараад ирэх учраас ингээд нөгөө тийм одоо өршөлтөгчд бас хурдан гарч ирчихсэн. Дээрэс нь Амансио анханасаа одоо ингээд бизнесээ дуурайхад эхэлсэн учраас Гоо гэдэг нэрний одоо брендийн нэр хүнд нь тогтож өгөхгүй байх гэсэн юм байна. Аа энэ ингээд нэг дуурай мэл юм хийдгэл дэлгүүр гээд ойлгохтой явж өгөхгүй. Тэгэд угаасаа тийм одоо тийм хангалуун гаралтай биш учраас эргэлтийн хөрөнгө багтаа учраас ийм хүн зах зээлээ шахагдсан. Гоо гэдэг дэлгүүр нь бол зах зээлээс арчигдсан. За энэ хоорондоо Ортега бас нэг чадварлаг баг бас багтаа хүн илсүүлж чадсан. Тэр бол Хосе Кастиано. Хосе Кастиано гэдэг залуу бол одоо зааргийн бас маш чухал хүмүүсийн нэг нь. Тухайн үед бол IBM буюу International Business Machine компьютер IT чиглэлийн хүн байсан байна тийм ээ. Компьютерийн суртэ энэ хүн ажиллаж байгаад хинд Ортега зөвлөхөр ажилладаг байсан байна. За явандаа Ортегад таалагдаад компанид татаж оруулаад компани чухал гишүүн болсон байна. Хин бол одоо Кастиано гэдэг хүн бол тэдний компаниг технологичсан юм байдалтай компьютерийг ашиглахыг гүйлгээ болон тоо цонууд дээр технологи ашиглахыг санаачилсан юм байна. За ингэснээр салбарын байгууллагуудаас мэдээлэл технологийн чиглэлээр бараг 20 жил төрүүлсэн гэж хэлж байна. Тухайн үед өөрөөр хэлбэл маш сайн мэдээлэл технологийн суурийн Кастиано тавьсан. Хожим одоо компаниг томрох одоо суур нь одоо энэ тавигдсан гэж бас хэлж байна. Яг гэдгийг нь бас танилцуулна тийм. За ийм хүү Гоа гэд яриад байгаа энэ одоо юу нь яасан? Брэнд нь арчигдсан. За манай нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар тоног хаалга ажиллаж байна. Та хамгийн сүүлийн үеийн автомат хаалга сонирхож байгаа бол тоног хаалга construction бүх төрлийн автомат хаалга болон өндөр ачааллын high speed door автомат хаалгандаа зуны урамшуулыг зарласан байгаа юм байна. Таны хөвсөн өнгө загвар хэлбэр хэмжээгээр олон улсын стандартыг нийцсэн ийм хаалганыг танд санал болгоно. Утасны дугаар нь 7017 7018 7017 7018. Нөгөө тал нэвтрүүлгийг тоног хаалга дэмжээ ажиллаа. Баярлалаа. За нөгөө төл нэвтрүүлэг үргэлжилж байна. За ийхүү Амаси Ортега компани байгуулсан компани гэхдээ ялагдсан. За ингээд бизнесээ шахагтаад байгаа. 1975 он хүртэл одоо эдний компани нэг л цөөхөн төрлийн бүтээгдэхүүн хийж байгаа. 75 оноос шинэ брэнд гаргаж ирсэн. За энэ бол мэдээж эрэг Сара.
За Заара гэдэг нь ямар утгатай нэр вэ гэж сонирхож байгаа бол эхнэр Расалиатайгаа бал сараа тэмдэглэсэн Хорватын далайн эргийн нэр юм байна. За Адриатын тэнгисийн хамгийн сайхан эргүүд Хорватад байдаг аа гэж ярьдаг тийм. Тийм утгатай нэр юм байна. За Заара яаж ялсан бэ? Юун дээр одоо хуучин гоо ялагдсан? Энэ дээр сурах ёстой зүйл юу байсан бэ? Ягаад Заара өөр байх ёстой вэ гэдэг? Ямар ямар шинэ стратеги нэвтрүүлээд үдий Заара ийм болсон байдаг бүгдээр сонирх юм. За хамгийн гол нь Заарагийн стратеги бол салбараа маш сайн мэддэг байсан байна. Тэгэхээр зөвхөн чухал зүйлдээ одоо хөрөнгө оруулж мэддэг. За тухайлбал энэ загварын салбар гэдэг бол маркетинг маш их мөнгө хайдаг газар шүү дээ. Маш их мөнгө хайдаг. Заара маркетингтаа мөнгө зарцуулдаггүй компани. Мөнгө зарцуулдаггүй маркетинг Заара гэдэг реклам эсвэл хин нэгэн од тоглоулдаггүй. Нэр тийм ч юм уу? За яагаад гэдэг нь одоо Заара гэдэг өөр зүйлд маш их мөнгө хайдаг. Тэрний юу гэхээр маш сайн байрлал. Дэлгүүрийн маш сайн байрлал, маш гоё чамин хэсэгт өрийн одоо юугаа одоо салбаруудаа нээдэг байна. Энэ нь маркетинг гэж үздэг байна. Заарын онцлог нь тийм. За Заарын дэлгүүрийн байршил бол тэдний нэрийн хууц гэж хэлж болно. Тэд хамгийн сайн харагдах, гоё харагдах байрлалуудыг төрүүлж мөнгө зохиж эзэлдэг ийм бизнес загвартай байна. За тэгэд Заара бол тийм гинт одоо бидний ярьжсэн шиг нөгөө гүүчи ярьжсэн шиг тесэрч гарч ирээгүй. Маш ааж аажур чимх чимхээр алхам алхмаар ийдсэн. Эхлээд Корууны хоттой, дараа нь Корууныгаас том хотууд руу явах хөтөв зам дагуух хот суурин газруудаар баг баар тэгээд Португал дараа нь гэд ингэж явсан. Одоо мэрж бий болгосон гэх юм уу? Салбаруудаа нээж явсан юм бүтээтгүн байна. За Заара бол бүтээтгүүний чанараар бол тийм сайн байгаагүй. Гэтэ хамгийн гол одоо анхаарах бодлого нь хямд үнийн бодлого басан. За өчигдөрхөн би нэг Urban Gen-ийн яг олж харлаа Монголд үлдэрсэн. За тэр нь бол яг Монголд байгаа Заарад байгаа яг л адилхан үнэтэй жишээ байна л да. Тэгэхээр ийм хямд үнэ дэлхийн одоо брэнд үдэд болсон шүү дээ. Гэтэ хямд үнийн бодлого барьсаар байдаг байна. Тэгэхээр уг нь бол Заара Испани брэнд. Гэтэл хаана үлдэрлэгдэв гэхээр Турк, Марокко, Хятад, Бангладеш, Пакистан зэрэг улсуудад таны одоо Заарагийн хувцнууд үйлдвэрлэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл Франко-Гуйн Испанд насан туршийн хүүхдүүдээр одоо ажиллах хүчнээ бүрдүүлж ирсэн гэж ярьсан. Яг тэр боолчлын арга бараг л хэвээр нь үлдээсэн гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл Пакистан, Бангладешд бол хүүхдийн хөдөлмөр байх бас мүлжлэг хийх газар гэсэн хамгийн амдар хаан хэлгийж болж байна. Тэргээр хийлгэдэг гэсэн байна. Тийм гэсэндээ том том үйлдвэрүүд нь тийшээ идэмбэл шүү дээ. Тэгэд ингэж том үйлдвэрч шээ. Ерөөсөө миний ойлгож байгаагаар шүү дээ. Заара жижиг үйлдвэрүүдээс маш олон юм ханган нийлүүлэгчдээс загвараа өгдөг. Үйлдвэрлүүлэл авдаг. Яг том ганц хоёр үйлдвэрүүд байгаах. Гэтэл жижиг үйлдвэрүүд скелс ингэж хийдэг тийм. За тэгэхээр ингэж байж тэд дэлхийд даяар татсан одоо салбаруудаараа хямд үнийн бодлого баримталдаг болсон байна. Ингийн тулд хамгийн гол одоо анхаарах нь одоо хэрэгтэй зүйл бол сайн мэдээлэл технологи тахс. Энд чинь нэгэд маш олон салбартаа болж эхэллээ. Дэлхийн хаанаас ч одоо энэ бараа бүтээтгүй нааш цааш татахын тулд компани чинь нэг тийм хурдтай ажилдаг. Тийм сайн одоо бүтцтэй байх хэрэгтэй зүйтэй тийм. Энэнд нь одоо түрүүний ярьсан мэдээлэл технологисон байдал нь одоо том хүзэр нь болж давуу тал нь болж орчихсан байна. Заара энэ тал дээр бэлэн байсан тийм. Цэгэд хэлчихэж байгаа юм байна уу? Үгүй. Аха. Аа сонирхолтой. Зэр. Тэгэд 150 мянга одоогоор бол Заара бол 150 мянган хүнийг ажлын байраар одоо дэлхийд даяар ажлын байраар хангаж байгаа гэж тооцоод юм. Дэлхийд даяар. За ийм төвхт нийлүүлэлтийн сүлжээг өдөртөхөд мэдээж хэрэг хамгийн гол одоо нөлөө үзүүлсэн бол Гасе Кастиано тэр хүний одоо компаниг зөв зохион байгуулалтаа хурдан бүтцтэй байх тал анхаарсан байна. За тэгэд Заарагийн хамгийн том одоо хил ам татлуулдаг нэг зүйл гэх юм уу хил амд ордог стратеги бол бүтээж чадахгүй бол дөөрэ. Заара Итали, Францын модны сэтгүүлгүүдийг байнга цуглуулна. Энэ тентхийн загварын шоунд дээр үргэлж нэг хүн одоо тагнуулна гэх юм уу хүмүүс нь явж гээ. Тэгэ тэнд хаана ингэ загвар болохгүй тэн. Тэрийг нь одоо дөрөөлгөж хийгээд өгдөг. За алдартай одоо жишээнүүдээс манай найруулагч харуулах бах тэ. За тухайлбал одоо Прадагийн $720 зарагдж байгаа яг гутлыг дөрөөлгөж хийгээл яг адилхан туу загварыг $80 зараад байгаа. Ерөөсөө юм. Ерөөсөө дөрөгөл хийлгээд байдаг тийм. Зургуудыг наруулж байна. Нэг талаас бас нэг тийм загварын хулгайч гэх юм уу одоо. Оюуны өмч хулгайч. Оюуны өмч хулгайч юм шигээр. Аа тийм юутай тийм.
бизнесийн нэг тийм аргатай гэж хэлж болох нь. За одоо та заара дэлхийд даяар 2000 салбартай ч энэ стратеги энэ философи нь яг хэвээрэл байгаа. Ерөөсөд дүүрэж байгаа. Одоогийн бас Прадагийн сандалыг харуулж шүү дээ. Ахаа. 687 долллараар зарагддаг сандалыг заара яг дуурайлгаал 79 долллараар зарж авчихжээ тий. Ахаа. Тэр ерөөсөө ич гүргүүгэр гэх юм ингэсэн байна. Өөрөөр хэлбэл Аманси Ортега гүрнээ юм дүүрэж хийж босгосон махна тий. Анханасаа л тэгж хийсэн шүү дээ. Тэр нэг юу гэдэг вэ? Сурсан цагаан сураар боожолдгоо гэдэг шиг насаараа ийм одоо харахаар явчаад гинт амар сайн цагур зохион бүтээгч болчихно гэж бол байхгүй. Тэгэхээр яг энэ байдлаар бизнесээ ингээд явуулсаар ахна нь тий. За нэг юм хөгжилтэй түүхэд. Сонь юм а тий. За. Нэг юм хөгжилтэй түүхэд юм байна. Амансиад нэг найзтайгаа уулзсан мэн л да. Эмэгтэй найзтайгаа уулзаад тэр найзынх нь өмссөн цамцанд тун таалагдсан гинэ Амансиад. За эмэгтэй найз нь ингэж хэлсэн гэж. Тэр цамцаа 20 дээр өмсөх гээд бэлт авсан байсан цамц юм байна. Амансио энэ цамцыг л битээ дөөрэ гараа гуйж. За. Тэгэд бүр чаавас. Өтөө мөр алдартай байсан. Бүр хашраадсан байж тээ. За тэгэд Артегагаас яагаад хулгай хийгээд байгаа юм бэ гэдээ асуусан чинь Артега ингэж хариулж ирсэн байна. Би хулгай хийдэггүй штэ. Би тэднээс урам авдаг гэдэг. Йоо яа дэмбэр юм бэ? Гэхдээ энийг одоо муухай үйлдэл юм а тий. Муухай үйлдэл л гоо. Муухай үйлдэл заа. Нэг юм асуудал байгаа л да. Тухайн үед Аманси Ортега бизнесээ эхлүүлэхэд оюуны өмч уулгаа гэдэг асуудал байгаагүй. Одоо л оюуны өмч уулгаа гэдэг бол хүн болго мэддэг болсон. Дөрийнх нь буруу гэж ингэж ярьж чаддаг болсон байна. 40 онд одоо 50 онд бизнес эхлүүлсэн шүү. 50 оны сүүлээр 60 оноор энэ хүнд бол тийм айлгалт байхгүйсэн бол цаг үе өөрчлөгдөжсэн. Хөрөлдөлбөл дэлхийн оюуны өмчийн байгууллага гэдэг 1967 онд дэлхийн оюуны өмчийн байгууллага өөрийн салбараа хилцээ нэгдсэн үндэстний байгууллага байгуулсан. Хөрөлдөлбөл олон улсын хэмжээний үйл ажиллагаа явуулах хэмжээний хүчтэй болж ирсэн. Оюуны өмчийн асуудал асуудалд орох юм бол шүүхтэд эхэлдэг. Маш хэцүү болж ирсэн. Өөрөөр хэлбэл цаг үе өөр болж ирсэн үе. Яг ийм үедээ заараа дарж байгаа. Одоо яах вэ? Хэрвээ одоо юу яагаад байвал те шүүх дуудагдал байвал сүнэх байлаа. Сүнэх байлаа. За, хулгай хийдэг тухай нэг жишээнээс болдор JKRO гэдэг одоо ийм өөрсдийн маш онцгой өнгө төрх загвар хөгжүүлдэг брэндийн үүсгэн байгуулагч байдаг. Одоо брэнд гэдэг юм байна. За, энэ одоо брендийг Филип болон Маргарет Бартерот гэдэг одоо ахトゥ хоёр байгуулсан. За дүү Маргарет нь ингэж хэлжин царагийн тухай. Энэ бол хулгай. Энэ үний хэлсэн шүү. Шин загвар, шин санаа гаргах гэж үсээ цайтал бодож хөдөлмөрлөдөг. Заара маргааш нэчгүүргүй санааг хулгайлсан байдаг. Бүр ойрлж ашигмар санагддаг шүү. Тэлгүй ах юм. Хэцүү юм. Яг ингэ зохион бүтээ загвар зохион бүтээдэг хүмүүс бол заара бол бүр ингэ дэвчихгүй. Зарааг нь хөдөлгөх байх нь тийм. Гэвч тэгэлгүй ханиг юм арай гэхдээ зов хийсэн чи яг тэрийн зүгээр хулбарлал амир энгийн амархан өөрөө хийсэн юм шиг тэр өөрөө их мөнгө болоод хахаар хин ч л уурал нийцтэй. Тэний ч өөрөө. За, заараа тэгэд яг анх одоо энэ гоо гэд дэлгүр нь унсан шүү дээ. Тэгээ заараач бас тийм санхүүгийн хувьд тийм сайн байгаагүй. Зээлтэй байсан, асуудалтай байсан. За, хэрвээ оюуны өмчийн шүүхэд дуудагдаад энэ асуудлыг нь хөндрүүл бас л харьчихдаг байсан. Гэтэл заара гинт өөрчлөгдөж чадахгүй шүү дээ. Гинт нэг өдрийн дотор гүүчи прада шиг болохгүй шүү дээ. Тэр одоо ингээд энэ байрлалаас хаашаа хөдөлгөсөн цэгийн жишээ нь яах вэ? Компани өдөртөг, компани бизнес модель нь анханасаа ингээд дүүрэлж хийсээр байгаа л тийм философитер бүтсэн компани энийг. Дураагаа гүмшид өөр айлгана. Одоо тийм л арга шүү дээ. Өөр яах юм? Нэг бол нөгөө нэг бүр ингээд юугаа шинжлэх байх. Зохион бүтээ нөгөө ажилчтайхаа юуг шинжлэх байх. Бүрэлдэхүүнийг шинжлэх байх. Өөрөөр хэлбэл дан ингээд шинээр сэтгэдэг загвар зохион бүтээгчдэр бүрдүүлнэ гэдэг. За тэр бол бас яг тийм хэцүү амар зүйл бэдэггүй юм шиг байгаа юм. Тэгэлгүй ба тий. Хаанаас тиймсэ хүний нөөц болдог. За ямар шийдэл олсон юм бүгдээрээ сонирхцгаа. Ийм өгөөдөг Эйнштейний амьдрал яг дугуй шиг хэрвээ тэнцвэрээ алдах гэдэг байвал өшөө сайн жийх хэрэгтэй. Йоо, бүр өшөө сайн дуурай. Өшөө сайн дуурай. Бажгар бажгар бажгар. Одоо яг шийдэл нь. Йоо, яваа every би. За, шийдэл нь ерөөсө хурд. Аха. Шийдэл нь ерөөсө хурд. За, юу яриад байгаа вэ гэхээр ийм байна. За, түрүүний ярьжсэн JKRO гэдэг брендийн нөгөө үсгэн болгоч Филиппин ярьсан эсгээс ишлэл хэлж уншиж үгэм. Бидний өөрсдийн худалдаанд гаргаж амжаагүй байгаа загваруудыг заараа худалдаанд гаргачихсан байдаг.
Учир нь тэд загварын шовнууд байнга шинжилгээд явж байдаг. Заара бидний загварын шовн дээр танилцуулсан бүтээгдэхүүнийг 2 сарын дотор лангуун дээр байлгаж чаддаг компани. Энэ гой загвар нь 2 сарын дараа Заарагийн лангуун дээр байж гэнэ. Манайх шиг компани, эсвэл загварыг шинээр зохион бүтээдэг компани хамгийн хурдандаа жилийн дараа санаагаа гаргалаа лангуун дээр жилийн дараа гаргадаг. Заара гэтэл яг өөрөө энэ хурдыг ашиглаад төрүүлээд гаргачихдаг. Хэрвээ төрүүлээд гаргахч бол оюуны өмч маргаан ихтгэцэн байл л да. Хин төрүүлж гаргасан ч болж тээ. Алийн хурдтай гэж хэлж үзэх юм. Тэгэхээр Заарагийн бас шидэл нь хурд байсан байгаа юм тий. Хурд дээр бүрэл хурдаа нэмээд ерөөс ингээд хүмүүсийн санааг нь баг ингээд үйлдвэрлэлийн процессд гарахаас өмнө санааг нь хулгайлдаг тийм байдлаар хурдан дээр ажилтдаг болсон гэх юм. Хулгайлна гэж одоо ярих нь зөв ч юм уу мэдэхгүй. Ямар ч гэсэн ингэж ажилтдаг болсон юм. Хурдаар гүцэхгүй. Яасан ч гүцэхгүй. Хулгайч мүнэлдөө. Амар юм а тий. Нөгөө фэст фэшн буюу нөгөө төргөн хувцс гэдэг нэг нөгөө төргөн хашиг, төргөн хувцс гэдэг ойлголт өгдөг шүү дээ. Төргөн хувцс үйлдвэрлэлээрээ бол заараа бол яг тэргүүлж байгаа шүү дээ. Тэгэд энэ төргөн хувцс үйлдвэрлэлээд байгаа бас нэг юм нөгөө нь юу нэ заараа тэргүүлээд байгаа шалтгааны салбартаа бас л хурдтай холбоотой юм хэлээ л тий. Маш хурдтай. Тэглгүй яах вэ? Тэгэд маш хурдан, маш олноо. Өөрөөр хэлбэл заарад баг сонголт байгаагүй гэж бас хэлж болохоор нэгэнт бизнес модель ийм байдал дээр давуутал нь ингээд ийм байдлаар бүтцэн компаниг Gucci ч юм уу бусад компаниуд өрсөлдөх хэмжээний одоо загвар бүтээдэг компани болох бол боломжгүй. Харин хурдтай бүр ингээд илүү болгосон. За энэ хурд дээр анхаарсараад өөрөөр хэлбэл түрүүн манай цэгийг бас яг хэлсэн fast fashion, ultra fast fashion гэж нэрлэдэг байгаа. Түргэн хоол гэж байдаг бол түргэн загвар гэдэг салбар байдаг. Аманси ортогийн энэ утгаараа түргэн загвар гэдэг салбарыг бүтээсэн. Заара бол түргэн салбар гэдэг энэ салбарыг бүтээсэн байна. Загвар бол яг л үлсэглэн шиг. Нэг мэтрэгдэн тэгээд дуусна. Үлсэж байгаа үед нь л өгөх хэрэгтэй. Тэр нь үлснийхэн дараа тэр ямар хэрэгтэй юм бэ? Тэр үед л өгөх хэрэгтэй. Энд хамгийн гол нь хурд гэдэг ойлголтоор заара энэ байдлаар ажилласан байна тийм. Ийхүү одоо цоон шин салбарыг бий болгосон байна. За заарагийн тухай бас нэгэн сонирхолтой мэдээллийг хамтран ажиллагчаа танилцуулаад хэлье. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Monis Motors хамтран ажиллаж байна. Nissan автомашин хамтран ажиллана. За Monis Motors компани Монголын эртний суур амьсгалд бүрэн нийцсэн Nissan-ы дараагийн цоон шин загвар болох Stressco-г жолоодлогын дэвшилтэт дизайн 100% цахилгаан Nissan Ariya загвараа 4 сарын сүүлээр танилцуулсан. За цахилгаан машины давуу талууд гэх юм бол бид нар мэдэн штэ ерөөсөө л хэмнэлттэй. Тэгээ мотор хоропны тосолох шаардлага байхгүй, дулаан хязгаарлалтанд орохгүй, агарын бохирдлын татвар авахгүй тий, нэгдүгээр нэгээр зорчих гэх мэт чил эдгэр чинь нэг ногоон дугаартай байгаа гэдэг тийм ээ. Ийм олон давуу талуудтай байгаа. За тэгэхээр цахилгаан автомашин хэрэглэгч нар тулгардаг хамгийн том асуудал гэдэг юм бол батарей байдаг тий. За тэгвэл Nissan Ariya гэдэг энэ загвар нь болохоор өвлийн нөхцөлд батарей халаагч технологитой гинэ. Мөн нэг цэнэглэл дээр 600 км туулах чадвартай гэж байна. Бүр нэг цэнэглэл 600 км явна гэдэг чинь. Цахилгаан машин авахыг гэвэл хэд хэдэн сонголт байдаг тий. За хамгийн боломж сонголт миний бодлоор Nissan гэж боддог. Тэгэхээр Nissan бол Leaf гэдэг өмнөх цахирудаар нь бас бүгдээ бас сайн мэдэх байх нэлийн түгээмэл дарсан. Nissan Ariya ингээд шинэ ингээд бүр илүү супер болгосон хувилбар нь байна. Тэгэхээр 178 кВт юм хүчин чадалтай цагт шүү дээ тий. Хэдийн хурдтай хурдлж байна. За тэр нь яг энэ дээр бас дурддагтаагүй байгаа юм байна. Цагаан зэсэн шар хөх цэнхэр гэсэн юм сонголттой. Япон цахилгаан машиныг та 140 сая төгрөгөөр худалдаж авах боломжтой байна. 149 сая тий. 149. Дунд хаврын джип юм биш үү тий. Тийм байна. Энэ бие загварын нэрс их гоё юмсэг юм байна. Аха. Тэгээ бид нар ч нөгөө нэг ингэ цааш цааштай химнэлт гаргаад бензинд мөнгө зарцуулахгүй тий. Ингээл амьдралын асуудлуудыг ингэ бензиний өсч мөснө бид нар талигүй болчихно гэсэн үг шүү дээ тий. Нэг удаадаа мөнгө гаргаад авчих юм бол цааш цааштайгаа маш их мөнгө химнэх боломжтой гэсэн үг. Тэр нөгөө Nissan Leaf-ийг гадуур явж байгаа нь харахаар айгүй хөөрхөн санагдаад идэв ш надаа. Тий. Цахилгаан машин ер нь ингэ унаад үзгээд их гоё тэг нэгдүгээр дуу байхгүй тэр нэг торк гэдэг ойлголт байдаг. Жишээ нь бензин машинуудыг хаацаа гişиглээ тодорхой секундын ч юм уу тодорхой хугацааны дараа хурд авч эхэлдэг л цахилгаан машин гişиглээ хурд авдаг болохоор тэр нэг мэдрэмж нь бас нэг тийм надад бол жишээ нь гоё санагддаг байдаг юм. Тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг 7585 1111 гэдэг дугаараас аваарай. 7585 1111. За баярлалаа. Манай хаяг нь хэлж дээ. Скватер дүүрэг 2 дугаар хороо Nissan Рено төвгнээ шоурум дээр байрлаж байна. Нарны зам дагуу байрладаг тий. За бүх банкны зээл гарна гэсэн биш үү манайха? 7585 1111. За манай нэвтрүүлэгтээ Monis Motors хамтран ажиллала. Nissan Ariya гэдэг загвар тий.
За байна. За баярлалаа. За нөгөө талын нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Аманси ортойго буюу Zara брэндийг үүсгэн байгуулагчийн тухай ярьж байна. За Zara нэг цагаараа 15 өдрөөс удаан байлгадгүй байна. За энэ ингээд цагаан шин цагаар юугаар ялгаатай вэ гэдгийг харуулж байна те. Бусад дэлгүүрт хамгийн их зарагдаж байгаас бол хамгийн чухал загвар нь яваад очиход дуусчвал чинь сүнлөө шүү дээ. Юу гэсэн юм бэ? Ингээл манай бизнес сүнлөө гэж боддог бол Zara тийм биш. Хүссэн цагаар нь дахиж их гарч ирэх нь үү? Шинэ илүү цагаар байгаа ч юм билүү гэд үйлчлэгч байн байн орж гараад байт юм. Өөрөөр хэлбэл Zara-гийн үйлчлүүлэгч жилдээ 17 удаа дэлгүүрээр орж гардаг бол бусад дэлгүүрүүд дундчаар одоо хүмүүс 3-аас 4 удаа л зорчилт юм. Zara руу хүмүүс дахин дахин очиад байдаг байна. Өөрөх нь хүссэн цагаар байхгүй ч өшин цагаар байна гэд ингээд цагаар сонирхоод ингээд байн байн ирдэг юм. Одоо байдлаар ажилтдаг байна. За энэ стратегийг бол Zara үүсгэн байгуулсан. Яг энэ стратегийг H&M, NCDM, Uniqlo гэд бүгд дээрээс яг энэ загварын Zara-гийн загварыг одоо яг энэ загвараар явсан гэж хэлж байна. За үндэслэгч нь бол мэдээж хэрэг Zara тийм. Энэ утгаараа Zara-гийн бизнес загвар маш онцгой бөгөөд бизнес сургуулиудад энэ загварыг байнга заадаг. За түрүүн ярьжсэн тэр одоо оршихуйн хамгийн том эрсдэл буюу асуудал нь юу асуудал шүү дээ. Одоо хулгай гэдэг юм уу одоо нэг юм хэцүү байдалтай ажиллаад байдаг асуудал. За энэ тэнцэх бас нэг арга нь бол мууцлаг байх. Мэдээж хэрэг. Одоо энэ бизнес дотор юу байгаагаа нэлээд яриад байдаг юм байдаг компаниудаас байдаг бол Zara тийм биш. Zara дэлхийн хамгийн нууцлаг компаниудын нэг. Энэ өөрөө бизнесийн онцлогтойгоо холбоотой байгаа тийм л. Яагаад Amancy Ortega тийм нууцлаг юм бэ? Анхнаасаа ийм байдлаар явсан болохоор тэргээд байгаа л тэр одоо зан чанар нь. Тэгэхээр 14 настайгаас эхэлсэн үед тэгээд хашир туршлагатай Ortega компани. Өөрийнх нь аргыг, өөрийнх нь мөхийг өөрт нь хэрэглээд байвал хинж дургүйлээд тээ. За Inditex гэдэг компани одоо маш нууцлаг гэдгээр алдартай. Дотор нь ямар шийдвэр гарч юу болдог талаар ерөөсөө их хүмүүс мэддэггүй юм байна. Хамгаалж чаддаг тээ. За гэхдээ компаниг нууцлаг байлгана гэдэг чинь тийм амар зүйл бол биш шүү дээ. Нууцлаг гэдэг нь дотроос нь мэдээлэл алдахгүй байна. Яагаад мэдээлэл алдахгүй байна гэхээр компаниуд гадагшаа мэдээлэл зарахгүй гарахгүй байна гэдэг чинь дотроо итгэлцэл маш өндөр байна гэсэн үг. Тийм үст дээ. Хэрвээ итгэдэггүй би нэг компани ажилтан байгаад нэг захиралтай итгэдэггүй байвал аа садахчих. Эсвэл энэ мөнгө зөнгөнд явчих шít те. Тийм. Өөрөөр хэлбэл Ortega маш ингийн амьдралтай байна. Ажилчтайгаа цуг бэж чаддаг. Хамт байдаг гэдэг дөрөв хэлчихсэн те. Хамт байгаад тэр утгаараа ажлынхын түүнийг маш их хүндэлдэг байна. За тэгээ бүгд эрэ одоо нэг видео үзье. За манай найруулагч бол харуулах байх. Аа. Тийм, ногоон газар Zara Gatnu-ын сүлжээ. Би бол бас яг нэг Tagnu-ын сүлжээ маягийн зүйл ажиллалтдаг гэж ойлгож байна. За хаана юу одоо үйлдвэрлэгдээд байна. Ямар загвар хаашаа явах гэдэг нь гэл баян тэрийг хийчих гэдэг болохоос ш. Өөртөө ингэн явах гоё гэж боддгоо маягаар ажилладаг гэсэн үг ахна тий. Нэг үгээр мохоо шимэгч юм аа. За энэ явах гээд ах шүүгэн тийшээ Бангладеш лөө загчээ. Тэрийг Пакистан лөө гэл ийм их хөлөө хийж идэг ахна тий. За тэгэхээр 80 наснда Ortega 13 наснда дахиж ээжигээ дормжлуулахгүй гэж өөрт амлалсан тий. Амлсан ядуухуу Ortega 80 насныхаа төрсөн өдрөөр дэлхийн хамгийн баян хүн болсон. 80 наснда. За энэ 80 насны төрсөн өдрийн компани ажилчид нь бүгд одоо хуваалцсан. Тэгэхээр Ortega компанийн дундаа ямар нэр хүндтэй байдаг тухайн нэг видео харуулж байна тий. Ortega гэж ямар хүн байна? Яаж байгаа юм? За энэ Ortega орж ирч байгаа. Би энэ бичлэгийг үзчихсэн юм шиг байна. Гүүч хэлв. За төрсөн өдрийн минь төрөж дээ тий ажилчид нь. За Ortega маань өөрөөлж дээ. За бүх ажилчид нь маш их юм хүндэлдэг одоо энгийн тарахын яг чин сэтгэлээс ханддаг гэх юм уу? Халуун дотны юм байна да тий. Халуун дотны ийм компани ахна нэ тий. За тэгэхэд 13 настай байхдаа ингэж амалсан тэгээд нэгэн зарсан хүү ямар ч хэсэн ингэ дэлхийн хамгийн баян хүн болсон тэр нэг 80 насны төрсөн өдөрт энэ тавцсан юм өдөр байна. Гоё юм аа. За олон зүйл бодогдуулж байна. За ер нь бол Zara-г ингээд харахаар одоо буруу юм шиг яг ингээд энэ одоо тийм хэцүү амьдралыг гэх юм уу ядуу амьдралс явсныг нь бодохоор
одоо буруудах хэцүүч юм шиг тий. Тэгээ дээрэс нь ийм бизнесээ буруу аргаар одоо босгоглоо гэж хэрвээ үзэх юм бол буруугаар одоо жооны хулгай нэг хулгай хэлбэр шүү дээ тий. Тим хөртлөнгөөсөө бас ингээм компанийхаа ажилчид таагүй тохгүй байсан бол за ер нь хэцүү шүү. Асуртхууны хувьд бол өдөртөгч асуртхууны хувьд мөн бол хүмүүс түүнийг таахгүй шүү дээ. Тэгэхэр түүнд итгэдэг болж таарад шүү дээ. Тэгэхэр хүний итгэлийг ингэж дааж олон жил ингэж хажуудаа ийм баг хамт олныг нууцаа задруулахгүй авч үлдэн гэдэг чинь тэр хүнд бас нэг юм нэг гой сайхан чанар бас харагдаал байгаа байхгүй. Сайн хүмүүс манай өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлөж байна. За манай нэвтрүүлэгтээ толгойн өвдөлтийг мартацгаая гэдэг үрээтэйгээр Полдомик хамтран ажилласан за мөн Monis Motors, Nissan Ariya гэдэг машинаараа хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогчдоо бүх манай үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээг үйл аван сонсороо 10 цаг 10 минутаас хөтөллөө. А юу яхам бэ? Нэлтв шипи нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх юм ба шүү. Баярлалаа гүнэ. Баярлалаа.